За, манайхаа рэпперүүдийн эхний song болоод тэднийг гаргаж ирсэн дуу. Тэгээд fan favorite song part 2. Тэгээд энэний дараа дараагийн дугаар дээр нь юу орох вэ гэхээр Монголын хамгийн дутуу үнэлэгдсэн артистууд гэдэг хүмүүс орно. Тэгээд та нарын хувьд дутуу үнэлэгдсэн ямар ямар артистууд байна? Өөрсдийнхөө бодлоо бичээрэй. За, явсаа. Шөнө дунд гэрэл аслаа, ганц шүдэнс down one the bow. Шүүмжлэл бол байна хаа, сонсож чадахгүй бол замаа. Окей, Гүнс Skinny Jeans эхний дуу бас гаргаж ирсэн дуу. Of course, угаасаа үнэн үнэн. Fan favorite. Limit Kid хамсан дуу нь шүү дээ. Би чамтай зугтаа. Э, Vector Petrovic. First song but not proven. Ча, тэгэхээр та нар одоо чинь энэ Vector Petrovic-ийн хамгийн эхний дуу энэ мөн үү? Та нар юу гэж бодож байна? Шүстэд зогсооч хамгийн дур булан гаяадаа би хөөрдөх уурлах. Аа, Vector Petrovic. Надад зүсэн. Oh my God, миний бүгд. Хамгийн жаргалтай өдөр нэг дүүрэн жилүүд зугаа цэнгэл тансаг шампан дүүрэн лимүүд надаас итгэнэх бэлэвсэн ээжүүд Чиний зүрхийг нээ. Йоо, энэ миний бүгд бол masterpiece шүү манайхаа. Энэ бол аймар дуу шүү. Энэ бол аймар дуу шүү. Дүүрэн лимүүд надаас итгэнэх бэлэвсэн ээжүүд. Чиний зүрхийг нээ. Би өөрийгөө ч нээ. Чамд асуудал бий юу? Чиний асуудал би юу? I'm sick of tired of Э, шувуу go away. Энэ дуу бол яг шувуугийн анхны release хийсэн дуу юм бэл, анх хүмүүст гаргаж ирсэн release хийсэн дуу юм бэл, өөрөө тэгж хэлсэн. Энэ эхний дуу шүү. Энэ бодоотолд буруу ч. I'm so fucking tired of fake smiling. I don't wanna hear all these lies. Битүү англиар дуулах. Okay. I'm dying. I'm sick of tired of keep trying. I'm so I'm gonna take your life before you take Pain is money энэ гоё дуу. I'm not in the gang, but I'm always strong with Нүгэл мэддэг болж ирсэн доо шувуу. Биш ганцхан сонголт. Do or die. Young broke nigga тэгээс эхлэн найдаа shine. Би болсон гэдгээ бүүмар. Маргалтандаа хамтаа бид яг л K-drama гэхдээ хэн нь ч Ясангүй fan favorite байхгүйгээ яах юм бэ шувуу. Өөр хүн гэдэг дуу бол. Бардам зан минь хараад идэг. Fuck that. Gay nice таша хардсан хардсан би хайртай. 24 цаг онгорхой түүний нармай уушлах хуухад хэд оройд. Bando KK-гийн эхний дуу. Bando. Часуула Lambo. Хангалтгүй дээр илүү тэ тэн хичээл заа хасайгүй мэдлээгүй. Монголын number 1 drill song. Одоо яана сайн сурч Монголын номер 1 drill song. Бид сууна OC K K. K. Maybe биш trap-ийн багш. Fan favorite of course Babur Cypher аймар. Ай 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 level up нэг шатаа тэгшинэ. Ай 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 гал минь насаж улам цогшинэ. Тэр дүүрэн бааж үсэл нэгдүү цугларч мэгдэн. Wonder Boss Cypher first song. Тэмдэг байхгүй ч өглөнд бол headshot ин rampage хэрэглэгч га тэнийчхэн төчтөөг өдөр шүүнгөнхон bijлэл нэг шүтэн зэр одоо түдэгээс сан нэг шүтэн зэр одоо түмэртэй байна. Cypher дээр one day өртөө хүмүүс алив санди миний хөгжим жинхэнэ OG наадас явсан миний trap queen. Ми бо угаасаа аймар аймар. Атсан банда шүү. Йоо 18 Savage. Чарлж байна, чарлж байна, чарлж байна. Аа асуудал байна хөгшөөн би өсөө гарц бүсэн задаж ахаж байна, ахаж байна, захаж байна. Аа хин song Урам хугарна. Аа хаа удаан явсан бол тэр хүний ноён нуруу гэхдээ тэр хүлээж суугаа залган нуцалсан дуугаар тэр бүх дуудал. Яг хав зуны орой цооныг fan favorite-д оруулсан байна. Гэтэ яг хав тэгээ One Day-гийн ихэнх дуунууд чинь л бараг бүгдээрээ fan favorite шүү дээ, тий. Yeah. Тыг таслаа талд нь оруулсан тамхи харамлан байж гүнзгий үлээж дуусгах нь хаа. Завхан аймгийн уугуул иргэн инх төрийн учир байна. What the fuck 113 мөрөөдөл эхний дуу нь. Зөвхөн чамд л зориулж бичсэн хэлэх хэдэн учир байна. Толбоор дүүрэн томоогүй туужалсан миний хүүхэд нас арлага ихтэй орлого багтаа дурсамжуудаа шүүхэд бас гарч ирсэн. Миний хүмүүс энэ ч хүмүүс гараа. Okay. Харин хэний ах дүү надад бат пизда бүгдээрээ дүрс хийж тоглоно. Хүүхдүүд ихцгээ ноолно. Бүгдээрээ дүр зээлээ бодно. Үгчгүй бол Нээрээ яг энэ дуугаар би анх 113-ыг одоо нэг гүрүүл гэдэг хүнийг юу энэ хүн чинь дуу хийгээд аль дээр артист боллоод явж исэн юм байна штэ гэж бодож исэн яг энэ дуугаар нь. Хөгжүүлээд олдыг би заа. Of course, fan favorite. Би чамд хайргүй. W. Өдрийг өнгөрөөн харанхуй. Ээлээсний цайлган нарын хаалгаар молын рүм. Чи намайг хэн гэдэг мэдэхүү хонгор мэ. What? Гинжи ахын эхний дуу? Эр хүн эм хүндээ хайртай. Би бол Easy Log жинхэнэ гүн хонгор man. Би чамд үнэхээр хайртай. Өөрөөр хэлбэл чи надад таалагддаг baby boo. Жинхэнэ эр хүн гэдэг харуулнаа. Би бол гинжин, охидуудын үгцгийн хэмжин. Оцоосон өгцөг амтагдан яг л кимчи. Охидуудын талаар шүлэг бичихдээ би ринчин. Охидуудын өвчин гаргахдаа би хэмчин. Нөөцгөндөө анхаардаг охидуудыг дэмжин. Манайхаан одоо та нар сонсоод хэний эхний дуу нь хамгийн гоё дуу байсан бэ, тэрийг бичээрэй. Хэнийх нь first song нь хамгийн гоё шааж байгааг нь бичээрэй. Wanda бүх дуун дээр гоё шаана. Yeah. Өгцөг сайхан бол надад хамаагүй мэмчин. За хуулихгүй жилүү шатыг одоос болж. Тэр юу галт тэргээс өмнө саяны дуу гарсан шүү дээ. Өрөн мөнгө олон хуруу хумсаа зөөл. Энгийн цагаан цуулга бодол чамд илүү зөөх. Clean white tees fresh байх нь чухал. За ингээд дууссан байна. За нэг иймэрхүү видео байлаа. Тэгээд дуунууд нь жоохон богинохоо оруулчихъя.